Цэцэрлэгийн хүүхдийн бүртгэл өнөөдрөөс энэ Монголиа системээр цахимаар хийгдэж эхэлсэн. Тэгвэл цахим бүртгэлд төрүүлж бүртгүүлсэн нь цэцэрлэгт орно гэсэн ойлголт байхгүй. Бүх хүүхдийг цэцэрлэгт хамруулах боломж бүрдэнэ гэдгийг боловсрол шинжилгээний сайд мэдгэлээ. За бүр тодруулах юм бол жил бүр цэцэрлэгт хамрагдаж чадлагүй үлддэг 34 мянган хүүхдийг 12 дугаар сар гэхэд бүгдийг нь хамруулах боломж бүрдсэн гэж мэдгэлээ. 34 мянган хүүхдээс 26 мянган хүүхдийг 9 сарын 1-ээс өмнө одоо хамруулах боломжийг бүрдүүлсэн. За энэ боломжийг яаж бүрдүүлсэн бэ гэхээр цэцэрлэгийн зорилтоор бид нэр 92 барилгыг түрээсэлж яг энэ барилга дээр бол 9850 хүүхдийг хамруулна. За хувийн цэцэрлэгийн хувьсах зардлыг бид нэр 2 дахин өргөжүүлж өгөөд хоолны зардлыг нөгж байгаа. За энэ дээр бол хувийн цэцэрлэгүүд дээр нэмж 10272 хүүхдийг хамруулах ийм боломж гарлаа. За төрийн өмчийн 39 цэцэрлэг дээр бид нар нэмж 4000 орчим хүүхдийг хамруулна. За ингээд уламжилт гэр цэцэрлэг буюу гэр хороолол дасдагдсан гэр хороолол байгаа хүүхдүүд дээр бид нар 240 хүүхдийг гэр цэцэрлэгээр одоо хамруулах юм боломжууд нь байгаа. За хүүхд харах үйлчлэгээр бид нар 2000 хүүхдийг хамруулна. За байгууллагын цэцэрлэгээр бид нар үндсэндээ 1000 орчим хүүхдийг байгууллагын цэцэрлэгээр хамрагдах энэ боломжуудыг хангана гэж ойлгож байгаа. За ингээд бид нар 10-11 сард тендерийн хуулиараа тодорхой орон сууцны нэг давхар за тодорхой одоо бие даасан нийт 24 объектыг нэг хамгийн хачаал өндөртэй байгаа Баянзүрх дүүрэг, Хаанул дүүрэг дээр одоо худалдаа авалтууд хийгдэж энэ худалдаа авалтаар бол 3000 орчим хүүхдийг одоо хамруулах энэ боломжууд нь бас байна гэж харж байна. За ингээд мөн одоо орчин үеийн дэвшил технологийн цомцог гэрийн нэг 11 байршил бид нэр байршуулж 1100 хүүхдийг хамруулна. За ингээд үндсэндээ бол бид нэр 2 үе шаттайгаар одоо ингээд яг эрэгдэд амлаж исэн одоо суглааны гадна үлддэг 34,000 хүүхдийг одоо цэцэрлэгт хамруулах буюу Монгол улсад одоо суглааны цэцэрлэгийн тогтолцоо хадгалах анхны алхам бол хийгдсэн ийм одоо үр дүнтэй ажил боллоо гэж бас хэлж байна.